Сайн байцгаана уу өвөр сэтгэлтэй монголчуудаа их мөндөд нээсээрээ. Өнөөдөр 2017 оны 1 сарын 1 буюу энэ шинэ жилийн хамгийн анхны видео мессежийг мэдчилгээ та бүхэндээ хүргэж байна. Та бүхэн найдар олон улс төрийн бус байгууллагын үйл ажиллагааг өрийнхөдөө мэдж байгаа. Тэгээд бид нэг 1 сарын сүүлээр ширийн дөрвөгсд дээр очиж ажиллахаар төлөвлөд байгаа лээ. Тэг учраас та бүхнээс бас бяцхан сэтгэлийн дэм төслөмжийг гуйхсан бид нар та бүхнээс мөнгө санхүү авах тусч байгаа биз. Тэнд яг одоо дөрвөгсдийн хооронд 5-8 мянган дөрвөгсд ширийн дөрвөгсд амьдарч байна. Тэр хүмүүст нэн тэргүүнд хэрэгтэй байгаа зүйл дулаан хувцс болон ер нь амжиргаанд хэрэгтэй юу л байна? Бүх зүйл хэрэгтэй байна. Тэг учраас та бүхэн дор байгаа утсыг хараад тэгээ бас бидний өөрсдийн пэйж болон Facebook-ийн хуудсуудыг харан бидэртэй холбоо үүрж тэнцээ хэрэг болохоор юу байна? Танай гэр бүлд илүү гарсан хүмүүс хэрэглэхээр юу байна? Тэр зүйлийг бидэрт авчирч өгөөрэй. Бид нар шигсэн бас та бүхэнд та бүхэн дээр очиод бас өөртөө авч олноо. Тэг учраас үнэхээр тэнцээ талай гатлан ирж байгаа олон мянган дөрвөгсөд байгаа тэдгээр талай гатлж эрэхтэй насварч байна. Завтайгаа живч байд дөрвөгсдийн хооронд бас Балканы хойг болон Европын орнууд руу өөр дэлхийн бусад амар тайван газартуу явж чадахгүй одоо хүртэл тэнцээ олон дөрвөгснөр хэцүү байдал байгаа гэдэг та бүхэн мэдж байгаа. Тэм учраас өмөрөө үнэхээр монгол хүний халуун сэтгэлийг өмөрөө цуглуулан дөрвөгсдөд хүргэж өгье. Тэгээ манай залуучууд таны энэ халуун сэтгэлийг заавал дамжуулж өгөх болно. 2017 онд бид нэр дэлхийн нийт рүү ханддаг, бусад дөрвөгсд рүү ханддаг, тэр хүмүүст анхаарал хандуулдаг тийм бүтээлч жил болосой гэж би таньд хүсэж байна. Сайн шахныг хүсье. Баярлалаа.